Улсын их хурлын дарга гэрхэм шүү дээ. Монгол Улсын их хурлын гишүүн одонгийн цогтгөрөл нарын 18 гишүүнээс 2026 оны 4-р сарын 14-ний өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн төрийн нууцын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцүүлгийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2026 оны 6-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар явууллаа. Монгол Улсын төрийн нууцд хамаарах мэдээллийн жагсаалтыг хуулиар бус засгийн газрын тогтоолоор баталдаг болсон хэлбэрийн хувьд үндсэн хуульд нийцээгүй байгаагаас гадна мэдээллийг төрийн нууцад хамааруулах шалгуур босго намсаж үүнтэй холбоотойгоор Улсын их хурлын хяналт байхгүй болсонтой холбогдуулан Монгол Улсын төрийн нууцад хамаарах мэдээллийн жагсаалтыг засгийн газар бус Улсын их хурл баталдаг байх албаны нууц гэсэн ойлголтыг халахаар хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Хуулийн төслүүдэд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын их хурлын дипломатик хэмээн захим системд байршуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Энх Төвшин Монгол Улсын засгийн газраас 2026 оны 3-р сарын 18-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төрийн нууцын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон дээрх хуулийн төслийн гол ялгаа үндсэн хуулиар олгосон иргэдийн мэдэх эрхийг төрийн болон албаны нууцаар хязгаарлахаас гадна зарим олон улсын гэрээ хэлэлцээрийг нууцад оруулсан асуудлын талаар төрийн нууцыг хамгаалах үүрэг хүлээгээгүй хүн нууц мэдээлэл санамсаргүй болж авсантай холбогдуулан хариуцлага хүлээх хэсэг Улсын их хурлын гишүүн шижир бүх асуудлыг албаны нууц гэж халахвчлан нууцлах нь иргэдийн төрд итгэлийг алдагдуулж байгаа бөгөөд үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудлыг нууцлах шаардлагатай талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүд үг хэлээгүй болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 35 дугаар зүйлийн 35-ын 11 дахь хэсэг заасныг үндэслэн байнгын хорооны хуралдаанаар нууцын тухай хуулийн шилжсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон албаны нууцын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай төрийн нууцын тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хууль архив алба хэрэг хөтөлбөрийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай ашигт малтмалын тухай хууль өөрчлөлт оруулах тухай байгууллагын нууцын тухай хууль өөрчлөлт оруулах тухай гүйцэтгэх ажлын тухай хууль өөрчлөлт оруулах тухай гамшигаас хамгаалах тухай хууль өөрчлөлт оруулах тухай гэрч хохирогчийг хамгаалах тухай хууль өөрчлөлт оруулах тухай дипломат албаны тухай хууль өөрчлөлт оруулах тухай засгийн газрын тухай хууль өөрчлөлт оруулах тухай захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай захиргааны хэрэг шүүх хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зэвсэг түвшний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчлийн шалган шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай инновацийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай иргэний хэрэг шүүх хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай кибер аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай орон нутгийн хамгаалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай өмгөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай патентын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай тагнуулын байгууллагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төгөөмөл дархцтай ашигт малтгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн аудитын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн бус байгууллагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн тусгай хамгаалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын бүртгэлийн ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай үе болноор хөнөөх зэвсэг дэлгэрүүлэх болон терроризмтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үндэсний аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай цагдаагийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай цэргийн албаны тухай цэргийн алба хаагчийн эрх зүйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай цөмийн энергийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай шүүх шинжилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай эрүүгийн эрх хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжих хэсэх асуудлаар нэг бүрчлэн ил санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрийн нөөцийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн
хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсэг хэлэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.